эм ю дүү дэд хэрэг бүхний гоц шигно бүхний самац анамд өгч үтээ та бүхэндэ шинэ өглөөний мэндийг хүргэе тэгээ энэ лооний торш бүддэрээ дэдүүл намын 12 дахь бүлгээс бас эзнийгөө хүлээж авч байгаа тэгээд өнөөдр ч гэсэн ууршлуудаас хүлээж авцгаая тэгээд хамтдаа энэ өглөөний өгинт тал хамт талархын залбирацгаая Эх чицэмтэнд та баярлалаа. Таны бидэнд зөвшөөрч байгаа өдр хоногтойн төлөө танд баярлалаа. Эзэм нь биднийг бас хайрлаж, биднийг бас уучилж, бидний амьдралд бас та өөрийнхөө амьд өөрийгөө амьд боёо гэдгийг бас батлан харуулж, гэрчилж байдгийг унтрас танд танд баярлалаа. Хаяр таав мене гэдэг өнөдр бид бас таны бидэнд өгөх үгийн төлөө танд талархаж бас танаас гойж. Та бидэнд өөрийнхөө үнэнийг гэрчлэх болтугай. Та бидэнд бас урам зоригийг өгөх болтугай. Бичсэн Есүсийн нэрээр гон залбарлаа. Аамен. Мэн. За Дэдвл номын 12 дугаар бүлгийн 11 12 дугаар ишлэл би та бүхэнд нэгээд уншаад өгье. Харин таанар Йордны гатлан эзэн бурхныхаа таанарт өв болгоно хөвч бие газар суух болноо. Тэр эргэн тойрны чэн дайснуудаас чамааг ангижруулж чи айх аюулгүй амдрах болно. 11-нд тэр цагт эзэн бурхан ч нэрээ тавьхаар сонгож авах газарт таанар миний тушаасан бүхнийг буюу шаталт тах ил нэдлэх тахлаа 1.1 хувийн өргөл гарын хандва эзэн дөгөх шилмэл ам өчөг бүхнээ авч очих ёстой. Та нар хөвгүүд охид зарц шивгчэнүүдийнхэн хамт эзэн бурхныхаа өмнө баясн зингэн. Мөн танай хотод буй левчүүд та нарын дунд хөвчггүй өвчггүй тул бас та нарт тайханд баясн зингэнэ гэж хэлсэн. За өмнөх өдрүүдэд бид нэр эзэнд итгэн гэдэг нь яг ёонос хэлтим бэ гэж бид нэр хүлээж авсан тий ээ эзэнт итгэн гэдэг бол өмнөх амьдралынхаа тэр бурхнлог бус шүтэнүүдээс тий бурхнлог бус амьдралын хий маягаас өөрө татгалзах тэр бүхний хаужин гөрөн уйд тий одоо хиймэн шүтэн амир үлийн өндөрлгүүдийг шатааж нураад байсан луга айдал өөрийнхөө амьдрал дээр байсан тэр бурхнлог бус шүтэнүүдийг буюу амьдралын тэр буруу тий бозар гим нүгэл амьдралаасаа татгалцаж тэр бүхний таягдэн хаягт тий тэр орон зайгаас гарах тухай бид нэр хүлээж авах Тэгээд үргэлжлүүлээд эзэнт хамгийн сайн хөөд зориулж амьдрах хэрэгтэй болно гэсэн. Хамгийн эзэнт хамгийн сайн хөөнд зориулна тэгээд эзэнт хамгийн сайн сайнаа зориулж байгаагаа илэрхийл илэрхийлж амьдрна гэдэг нь эзэнт би тэгээд өдөр бүр эх эх өдрүүдэд өт, эх онжиллууд онжиллууд тэгээд би эзэнт илүү их найдахыг сонгож байна гэсэн утгатай гэж үзэж байна. Түгээр цогсохгүй эзэн бидний биднес зөвхөн авахыг хүсдэг бурхан биш. Эзэн биднт амар тайвныг өхийг хүсдэг бурхан. Эзэн бидний тэгээд баяр хөөртэй байгаасаа гэж хүсдэг бурхан гэж үү те одоо хүлээж авсан. Тэгэхээр эзэн Христэд итгэж идэл гэдэг бол юунаас хэлж өгөх вэ гэхээр эзэн биднийг сайн сайхан амьдрал руу хөтлөн дагуулж байна гэдгийг бид энэ чаас харж байна. Тэгэхээр ягаад бидний эзэн гэж те ингэж ингтиг зааж тушаадаг юм бэ гэхээр эзэн биднийг сайн амьдралаас сайхан амьдралаасаа гэж хөстдөг. Гад жаргалтай баяр хөөр тө те амар тайван амьдралаас гэж хөстдөг бурхан гэдэг энэ ч бас бид нар харж байна. Өнөөдрийн нэг шүлдээр ч гэсэн эзэн юу хийж байна гэхээр тэр цагт эзэн бурхан чинь нэрээ тавьхаар сонгож авах газар шивч, та нар миний тушаасан бүхнийг буюу шатал тахил нядлах тахилаа 1.1 нэг хувийн өргөл гарын ханьва эзэн дүгөх шүлмэл ам өчг бүхнээ авч очих ёстой. Та нар хөвгүүд охот зарц шивгч шивгчнүүдийнхээ хамт эзэн бурхныхаа өмнө баяссан цингнээ. Мөн танай хотод бүгд левчүүд та нарын дунд хөвчгүй өвчгүй тул бас та нартай хамт баяссан цингнээ гэж. За энэ нэшлэл яг 6 удаагийн шүлэлтээр гарч байгаа шүлэлтэд адилхан. Ойролцоо. Харин би 60 дугаар ишлээ уншаад үг. Таа нарт шатаалтаах ил нятлах таглаа таа нарт те шатаалтаах ил нятлах таглаа 1.1%-ийн өргөл гарын хандва ам өчхийн өргөл сайн нуурын өргөлө өхөр бог малын хаа ууган төл тэргүут нэ тэнд авчрах ёстой. Таа нар эзэн бурхны хаа өмнө тэндэ хооллож бурхан эзнийхээ юу эсэн гарын гарын хаа ажил үйл бүрийн төлөө гэр хотлороо баясн зингцгээ хэчлс. Хоёр айлхын ишл бар. Гэтэ юу гөр ялгаатай вэ гэхээр эхний ишлэнд зөвхөн гэр хотлоллийн тухай ярьсан бол одоо дараагийн 12 дугаар ишлэл юу гэж юм хэр хөвгүүд оход зарц шивгчд шивгчэнүүдийн ханд тэ эзэн бурхныхаа өмнө баясн цингэнэ тэрч байх та тэ левчууттай ханд өөрөөр хэлбэл эзэн өөрийнхөө арт түмник тэ юу гэж одоо англичээр зөвхөн израилчууд биш тэ зөвхөн хэсэг бүлэг сонгогдсон тийм шилмэл шилмэлт загвар юм гэдэг шиг тийм төрлийн хүмүүс юм тухай юу яриагүй эг зэн хүн нэг бүрийг баясж зингэж амар тайван дотор амьдрасагч хүсдэг гэдгийг эндш сарч байна. Тэр та бидний бурхан өнөөдөр бидний те зөвхөн одоо юу гэдэг нь одоо шашны цөтгөлтөнтэй байгаасаа үүсдэг тийм бурхан биш. Өдөр шөнөгүй залбираад, өглөө оройгоо те одоо нөгөө тангад ном зээжэлж байгаам шиг библия уншаа л те үг өсөхгүй бичээл Тэгэл одоо өөрөө үед ингэж сүгдэж мөргөө сонж мөргөө уулж онд талатай гараа өрөөл учруулж ингээлдэ ингээд баранс олгоо. Юурээс амьдрэлийн тэм нэг өнөө баяр баясгалуу тий амьдрэлийн тэм ямар нэг мэдрэмжгүй амьдрасаа гэж хүсдэг буруу юм тийм ба. Харин бид нэг амар тайван байгасааж хүсдэг. Баяр баясгалантай байгасаа гэж хүсдэг. Бас цэнгэж чаддаг тий эзний эзнийхөө бол мас цэнгэж чаддаг. Бас цэнгэж чаддаг байгасаа гэж хүсдэг. Тийм ба. Энэ бүхнийг багцлаад ингээд том том зоргоор нэрэх юм бол эзэн бидний ад жаргалтай амьдраха Тэр ажрагнал гэдэг зөвхөн хүн өөрийнхөө юу дуртай юмсээсээ бийлүүснийхээ таараа ажаг аглыг мэдэрнэ гэж бодвол энэ андуурал. Харин ажрагнал гэдэг бол хүн эзэн бүхний таньж мэдээд эзний хүсэж төлүүлсэн тэ. Тэр тэр замаар явж явахта айх аюулгүй амар тайвн дуртай баяр хөөртөө бас цангж явьж байгаа амьдрал бол ажрагнал амтрал. Тэр хүнний бүрт яг хоо энэ ян зүрийн байдлаар тэ амьдралын юм аягаар илэрч те харагдах харагдах байдал нь өөр өөр байж болно гэтэл үндсэндээ шинж чанар нэйн. Өөрөөр хэлбэл бидний тохиолдож байгаа тэдгээр бүх зүйлс өнөөдөр бидний амьдралд болж байгаа энэ бүх үйл явцуд тэг үйл явдлууд энэ зөвхөн бидний зөвл даваалах хэвчээ даваалах хэвчээ тэг хязгаарч дуусшгүй асуудал асуудлаас асуудлын хооронд те амьдралын бэрхшээлээс амьдралын бэрхшээлийн хооронд те эсвэл ковидос ковидын хооронд дайнас дайны хооронд ингэж амьдарч байгаа нэг зүдэ зүтгэж байгаа нэг амьдрал амьдралтууд үнэхээр чадян ядрын мөлхөөж мүл... хамаг амьдэрч байгаа юм Әмдөр амьдрал ийм хэцүү байгаасэ гэж гэс... бурхан юу бас хүсдэггүй гэдэмчэн сарчна. Тэгэр та биднийг амар тайван байлахаар бурхан дуудаж чинь. Та биднийг баяр хөөртө байлахаар бурхан дуудаж чинь. Та биднийг те баясаж цэнгсэн байгаасэ цэнгдэг байгаасэ гэж бурхан дуудаж чинь. Гэтэ энэ мэдээж те бурханлыг байдлаар. Аа бурхан намаг ажаргалтай байгаасэ гэсэнгээ бурхан намаг те баясаж цэнгэсэ гэж хүсдэг бурхан гэдэг баруу салгаагүй те ингээ шоуудад буруу замаар ингээд яваад игнаа гэсэн утгатай юм ерөөсөө биш тэр хэрэстэт итгэч нара ахтуу нара итгэлийн амт найзнара итгэлийн гэр бүлээ бүдэр эзэн дотор баярл сурцгай бүдэр эзэн дотор бас хамраа амгалан ол сурцгай эзний дотор бас тэр баяр хөөргийг мэдэрч түүнийхээ олмаас эзэн дулаан мэлө итгэж найдаж те эзэн өөртөө хамгийн сайн зорулж амдэр сурцгай Өнөөдөр бүтэний эзний өмнө ирэхдээ эзэмнэ би танд өөрийнхөө зориулгыг өсч дэнэ гэж. Таны заасан замаар таны надад төлүүлсэн төрд төлөвлөгөөгөр явхыг өсч дэнэ. Тинхүү таны төлөвлөгөөгөр явсныхаа болмас би амар тайван дотор баяр хөөрт дотор баясал зэнгэл дотор амт төрөж өсч дэнэ хэмээн залбарцгай. Эзэмнэ танд баярлалаа. Тэгээд яг энэ цаг мөчөд бидэнтэй хамт бидний бас өөрийнхөө үн нэр дамжуулж биднийг урамшуулж шв бас зоригжуулж байгаа танд баярлалаа хартаа бүртгэд бид амьдралынхаа үйл явц үйл явдлуудыг харахта дааж давж хөө хүнд ачаа мэт харахаас илүү төгээр энэ бүхнээр дамжуулж шинбүхнийг энэ бүхнээрс жилэх хү чадлтаа бурах надад байгаа учраас гэсэн хэтэлэн үнжлэр хандаж танд амьдралаа бүхэлдэн зориулж танаас ирэх танаас хүртээгдэх тэр амар тайван баярхоор дотор амьдрахыг өсөж байна. Бид амьдралын аз жаргалыг зөвхөн материаль зөвлөөр их хэмжээг үзэхгүй байна бид амьдрлын ажил аргалыг харин танд өгснөхнийхөө олмас танаар удирдуулж байгаа ер бусын амьдрал амьдраллыг олж харж ухаарх ухаарснаара хэмжээг үзэж байна. Таندہ баярлалаа. Аваа тэгэд энэ өдөр та бидэнд бас хуран зориг болсоор байх болтой. Энэ өдрийн бүхэл ажил дээр маань ажил үйлс дээр маань амьдрлын өрнөл дээр маань та биднийг удирдан чиглүүлж бидний бас баяр хөөртө байх болтой. Таندہ баярлалаа. Их эцэг Иесусийн нэрээр гэнэлэлбэрлэ Аамен Тв